гэдгийн хүрээнд ярьж чаад энэ 6 дугаар ангиас 9 дугаар хүртэл манай энэ нөлөө хөгжүүлчдийг бэлтгэж өгөх чинь би цааш нь залгаад бэлтгэж яах вэ? Энийг бол би бас зүгтээ зөв санал гэж бодож байна. Манайхаас хурандаа бол ерөөсө өдөр нарийн хөгжмийн даргаас гадна сэргийн хөгжмийн алба гэж байна. Тэгэхээр бидэнд бол хэрэгцээ, нийгмийн хэрэгцээ байна. Сайн хэлж байна шүү дээ. Бид нэр 100 хүнийг одоо өнөөдөр шууд ажиллах хэрэгтэй юм байна. Тэгэхээр энийг бид нар хангаж ажиллахын төлөө явах ёстой. Энэ хамтын ажиллагаагаа сайжруулах. Зөвхөн энэ сургуулиас 100% хөгжүүлснээр бид нар гарах гэж хэдэн жил болох вэ? Зөвхөн хамтын ажиллагаагаа төвчлөөд энэ нарийн мэдлэлийн багш нарын хүчийг ашиглаад бидний сургууль бид багаас нь тодорхой системтэйгээр бас бэлтгэж өгч хэв. Өдөр хөгжмөн гэдэг бол дэлхийд төгсөн эрс төвчний бэлтгэл шүү дээ. Манай үзэгчдийнх нь одоо Москвагийн улаан талбад ялтын баярт оролцоод манай хаалс хөрөндөө тэр Монгол улсын хамгийн дуусах өдөр хөгжмийн хамт Монгол хөгжмөлтэй сүрвчийн гайхуулж байгаа гэдэг хаалсан. Энэ бол бидний батлах бол. Одоо олон улсын консерваторуудыг бид нар судалж байгаа. Их сайхан бид нар хэрэгжүүлэхийн юмнууд байна. Италийн одоо хэд хэдэн консерватор өөрсдөө мэдээж одоо энэ консерватор гэдэг бол онцгой сургууль учраас хотын юм уу, ухаан улсынхаа юм заавал төсөлтэй байдаг. Тэгээд өөрсдөө одоо сургуулийнхаа төлбөрийг энэ сургуулиа хөгжүүлэх, дэмжих одоо их орноос сургуульчлах юм үйл ажиллагаа багцуу. Гэтэл Италийн хэд хэдэн консерватор тэр хотын мэрэгжлийн урлагийн байгууллагууд консерваторо жил болгон төсвөөр хэрэгждэг. Энэ бол ухаалаг холын хэсэг болох шүү. Тэгэхээр би одоо энэ мэрэгжлийн урлагийн байгууллагуудын хамтлал болон бидний үйл ажиллагааг хүчтэй дэмжиж мөнгөөр өшмөр хэ сэтгэл санаагаар хамтын бүтээлээр дэмжиж ингэж явах гэдэг нь бол энэ хэлцэхгүй байна. Тэр учраас энэ хэлмээр бүгд нэг хүчтэй манай хамт олон нэг үндэтгээд энэ хөрөлцөж ирсэн. Тэр шиг энэ заалаа бид хараа. Бид нар хийх юм их байгаа шүү. Ингээд одоо хөрхөн сумын клуб шиг хөшиг татчаа сууж байх юм. Энийг бол бид нар таамартаар амжиж байгаа. Нэг номрын акустик заалаа гэж чинь. Тэгээд энд бол мэрэгжлийн хүмүүс хөгжим сонсгосон хүмүүс нэг. Тэгж их орныхоо нэрийг энэ хөгжимчдийнхөө хөдөлгөөнийг цугаар өндөр төрөлдөө. Энэ артист манай хуучин жижигхэн зал байгаа. Энийгээс гисэн бид нэг оюутны сурагчдын нэг концертын танхим зоолохгүй. Энийгээс гисэн сайхан тогтцуулж байгаа. Үнэхээр мэрэгжлийн хөгжим сонсдог тэр хүмүүс ирж сонсдог байг. Олон улсын хэмжээний мэрэгжлийн уралдаануудыг бид ийм зохион байгуулсан. Том том орон бүтээлчид ирж энэ тайзан дээрээс жинхэнэ мэрэгжлийн хөгжим, мэрэгжлийн урлаг гэж юу вэ гэдгийг үзүүлэх ийм хамтын ажиллагааг бол бид явж байгаа. Тэгэхээр энэ бол бүтэн, энэ бол биелэн, байгаадгүй та нар бүхэн асуу таа гэсэн бидний бол дэмжиж байгаа. Бид зүрхсэтгэлээрээ та нарыг ойлгож байна. Та нартай зөвхөн одоо сайн уран бүтээлчид гаргаж та нарыгаа дэмжихээс гадна хамтын үйл ажиллагаагаараа үгээр оршоо хөдлөнө. Төсөн хүмүүстээр бүтээр ярилцсан баг, энэ грэм туссан баг. Түрүү манай энэ гол гол байгуул, одоо дуу бичгээд үндэсний уралгийн хэрэгтэй ач. Уран бүтээлчдийнх нь 90% улсын хэл уу. 80%, 90% энэ сургуулийн төгсөгч гэж байгаа. Энэ бол бидний батал. Жишээлбэл одоо энэ сургуулийн байгууллага төсөвтэй бид нар байж байгаа учраас учир дутагдлаа энэ бол байгаа. Төсөлтөөр бол хэлж байгаа. Зарим нэг хөгжмийн зэмсэг манай жоох илүүдэлтэй байгаамаа. Тэр хэдрийг одоо эскалатын татгуулаад явах дээ. Та нар хүсэлтэй харагчаад тэр балансаас балансан шилжүүлээд өгчих юм. Жишээлбэл манай балетийн хөгжүүд тусгаад түр өөрсдийнх нь өөрсдөл өдр юм уу? Тухгүй байдаг. Тэгвэл бид нар маань хэлж байгаа. Бид нар бөөнөр нь очих гэж байна. Танай хөгжүүдийн тоог оролцуулаад хямдхан авах гэж байна. Гэхдээ энэ бол энэ сургалтынхаа үйл ажиллагаа өөрийнхөө театрын ирээдүйн хүний нөөцөө бэлтгэж байгаа юм ухаалаг хэлбэр болов. Эхэлсэн байна.
явчина. Тэгээ би үнэс хол улам өрөж байна. Тэгээ учраас та бүхнийгээ бас өрж энэ хамт олныхоо өмнө та нарыг хамт сэтгэлийн үүнийг сонсож хамтын ажиллагааны энэ сайхан хилцээрийг гэрээг хэрэгжүүлэх юм одоо санын гэрээнд гарсан үсгийг ба ажиллагаа ингээд Монголын мэрэгжлийн урлаг ард түмэн соёлын гэрээрүүлэхээс гадна олон улсын түвшинд улс орныхоо нэрийг цуураатуулж Монгол улс Мандан Батрах хөгжил дэвшлийг цуураа хамтдаа бүтээе хийе баярлалаа. Бүгд төрөлхөөр хамтдаа бүрэн байгуулалтын урлагийн байгууллагын өдрөл бүрийн та бүхний дурсын дөрөвдөг ахуйг өгөх тайлбар төрөлхөөр таашаага. Зоя багшны хөтлөлт төлөв зүгээр хөтлөлтөөр юм. Зоя ко хөтлөлт хэрэгтэй байгуулсан урлагийн байгууллагын өдрөл болсон зөвлөлийн Монгол Улсын консерваторийн эцэг урлагийн бичгээр хөтлөлтөө мэдээлж суулсан түр дохын зөвлөлт хөтлөлтөөр яа. Yeah.